Battered Woman Syndrome буюу гэрүүлийн хүчирхийлэлд өртсөн эмэгтэйчүүдийн хам шинж гих нэр томьёог анх доктор Линори Уокер хүчирхийлэлд удаа дараа эсвэл урт хугацааны турш өртсөөр ирсэн эмэгтэйчүүдийн оюун санаа болон сэтгэл санааны байдлыг тодорхойлохын тулд бий болгочээ. Хүчирхийлэлд өртөж байгаа эмэгтэйчүүд дараах шалтгааны улмаас хүчирхийлэгчтэй харилцаагаа үргэлжлүүлсээр байдаг байна. Үүнд хүчирхийлэл дөнгөж эхэлж байгаа үед өөрийн мэдлэгөө харилцаагаа үргэлжлүүлдэг. Эдийн засгийн хувьд хүчирхийлэгчээс хараат байдаг. Хүчирхийлэл ямар нэгэн байдлаар зогсно гэж итгэдэг. Явна гэдгийг хэлвэл ямар нэг муу зүйл болохоос айдаг. Хүчирхийлэгчийн занл хэлэлд өөрөө болон үр хүүхэд нь өртнө гэхээс айдаг. Өөртөө итгэх итгэлээ алдсан, хүчирхийлэгчээс цухтах тамир тэнхээгүй болсон үедээ эмэгтэйчүүд хүчирхийлэлд өртөн амьдарсаар байдаг байна. Доктор Линори Уокерийн 1984 онд хэвлүүлсэн гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн эмэгтэйчүүдийн хам шинж номонд энэ хам шинжид өртсөн эмэгтэйчүүдийн дөрвөн үндсэн төрөл байдгийг дурджээ. Энэ дөрвөн үндсэн төрөлд хүчирхийлэлд өртөж байгаа нь өөрийнх нь буруу гэж боддог. Хүчирхийлэлд өртөж байгаа гэдгийг хүлээн зөвшөөрч бусдад мэдэгдэж чадахгүй болдог. Өөрийн болон үр хүүхдүүдийн амь насанд санаа зовдог. Хүчирхийлэгч итгэхэд өөрийг нь хаанаас ч хизээч олно гэсэн айдастай болдог гэсэн төрлүүд багтж байна. Ийхүү байнгын хүчирхийлэлд өртөж дарамттай нөхцөл байдалд өдр хоногийг өнгөрүүлж байгаа эмэгтэйчүүд хүчирхийлэгч итгэхээс зугтах, цаашлбал амьнасаа хамгаалах зэрэг эрхээ эдлэх зэрэг сэтгэл санааны чадамжгүй болохыг гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн эмэгтэйчүүдийн хам шинж гэж олон улсад нэршүүлэн томьёолдог байна. Харин олон улсын хувьд гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа эмэгтэй аргагүй хамгаалалт хэрэглэн бусдын амьнасыг бүрлэсэн тохиолдолд ялыг хөнгөрүүлэх үйл Австрали, Канад, Шинэ Зеланд, Их Британь болон Америк нэгдсэн улсуудад үйлчилдэг. Гэхдээ хүчирхийлэлд өртсөн эмэгтэй хам шинж нь хуулиар албан ёсны өмгөөллийн хүчин зүйл болохгүй ч гэсэн өмгөөлөл төхөн болдог жишээ байдаг байна. Америк нэгдсэн улсад 1994 оноос хойш эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийллийн тухай хуулийн дагуу хэрэгт холбогдогч эмэгтэй өмгөөллийн тал аргагүй хамгаалалт хэрэгэлсэн гэж мэдэгдвэл хүчирхийлэлд өртсөн эмэгтэйчүүдийн хам шинжийн мэрэгжилтнийг шүүхурал байлцуулж холбогдогчид ялын хөнгөлөлт үзүүлэх эсхийг шийдвэрлэдэг болжээ. 1911 онд Канадад нөхрийн хамт цагаачлан ирсэн 28 настай Анжелина Наполитано гэх эмэгтэйг бие давхар байхад нь биеийг нь хүчээр үнлүүлэхээр завдсан архичин зам байдлын хувь докторгийн нөхрөө сүхтэж алсныхан дараа Канадын шүүхээс түнд цаазаа ялгоносон юм а. Харин бүсгүй хүүхдэд төрүүлэх хүртэл ялыг нь хойшлуулсан бөгөөд энэ хооронд иргэд Анжелина Наполитаног цаазаа ялаас чөлөөлөх аян гөрнүүлж шүүхч шийдвэрээ дахин харж түнд аргагүй хамгаалалт гэдэг үндэслэлээр ялыг нь хөнгөрүүлж цаазаа ялыг нь бүх насаар нь хорих болгон өөрчилж байжээ. Энэ эмэгтэй Канад улсад аргагүй хамгаалалтаар ялаа хөнгөлүүлсэн анхны иргэн болсон бөгөөд Канад улс 1990 оноос хойш хүчирхийлэлд өртсөн эмэгтэй аргагүй хамгаалалтын зүйл ангийг хуульчлан мөрдөж ялыг хөнгөлж эхэлсэн байдаг. Харин Австрали улсын тухайд гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа эмэгтэйчүүд хүчирхийлэгч ирнөхрөөсөө өөрийн болон үр хүүхдийнхээ амь насыг хамгаалахын тулд амь насыг нь нохроосон тохиолдолд аргагүй хамгаалалтаар заавал ялыг нь хөнгөрүүлдэг хуультай юм байна. Өнөөдөр манай дэлхий дээр 9 секунд тутамд нэг эмэгтэй ямар нэгэн байдлаар хүчирхийлэлд өртөж байгаа. Хүчирхийлэлд өртөж байгаа эмэгтэйчүүдийн 3-1 хувь нь байнга зодуулдаг гэжээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан судалгаагаар гэрэлсэн эмэгтэйчүүдийн 70% нь ямар нэгэн байдлаар нөхрийнхөө гарт хүчирхийлэлд өртдөг байна. Хэрвээ та болон таны таних хэн нэгэн ямар нэгэн байдлаар хүчирхийлэлд өртөж байгаа бол яг одоо цаг алдалгүй хүчирхийллийн эсрэг үндэсний төв эсвэл ойролцоо орш цагдаагийн байгууллагад хандахыг зөвлөж байна.